Hi guys. Би богд дуланд ирсэн байна. Энэ богд уул нь таруу байгаа гэж байна. Одоо тарвыг харах гэж үзнэ. Нөгөө байгаль дээр бас нөгөө юу намарч байгаа хаа. Таруу байна. Таруу. Одоо би TikTok даруулмаар. Яана энэ таруу болдгоо. Буцаа байна даа. Би тадад аймар үзэсгэлэнтэй гоё юм харуулъя. Вау. Богд бол ийм үзэсгэлэнтэй юм уу? Аа, хамаагүй мэдрэмж. Та чи ойртол дараад байсан. Наад таа охинтойгоо яв. Харин манай гэр бүлийнхэн энд Дүүрэн өөрийг авчихна. Манай гэр бүлийнхэн энд байна. Харин манай ээж маань энэ гөлөг байна. Давхар ирэв. Манай гөлөг байна. Яа, юула. Харин энэ тарвагууд энэ Оо, энэ энэс нэг бодсон. Энэ дээр одоо гүзээлзгэнэ ургаж байгаа болов уу? Одоо би гүйлээ. Я. Оо, энэ бүр таацаа ер нь дарсан дотор явчихтаа. Сэжиг үрчлээ хаа. Энэ өвдгөн дээр Миний камер илүү гоё юм байна. Та илүү авьяастай юм. Гөлгөө харуулъя. Шүү очиад авчих шүү дээ. Биш зүгээр юу ч. Миний хараач те. Та юу ч дахиад дарчих. Би босоогоор аваад тэгээд даруулмаар байна. Ямар ч контрол авахгүй юу? Нохойгоо. Надаас би бас цагаан байгаа биз дээ. За, одоо энд байгаад нэг жижиг цагаан гөлөг маань унтж байна. Одоо ингээд hi guys, за би ингээд YouTube хийж байна. Энд бас нэг цагаан гөлөг байна. Нааш хараарай. Харин би YouTube руу харуулна байна. Энийг YouTube руу харуулж. Ингээд ийм хоёр эр юм хоёр цагаан гөлөгтэй болсон. Харин YouTuber Төвшин баяр хажууд нь аа. За, энд миний ахаад нэг цагаан гөлөг байна. Excuse me, bro. YouTuber чинь Төвшин баяр. YouTuber чинь Төвшин баяр. За, тэнд бас тарга байна. За, татаж үзүүлье та нарт. Яа. Хараарай. Аа. Тарваг нь харагдаж. Түгэлсэн. Би аа нар дууслаа штэ. Нар Яа байхгүй гэж байгаа. За за. Өө чинийх дээр өөрөх дээр чинь дарах юм аа. Би одоо Гөлөг одоо би өмсөж харуулъя. ингээ сая алхаж байгаа. Муухай. Үгүй ээж. Гоё дараа. Чиний утас чинь гоё гарахгүй юм биш үү? Төвшин баяр доош тонгой. Тонгой? Эсвэл хол Энэ даарч байгаа болов уу? тонгой хол хол юмснаас гадаад нөхөр юм. Чиний утас гоё гарахгүй юм байна. За За түлхүүр гэж дарчгаа. За, одоо би зургаа даруулъя аав. Аа, одоо би. Аа, одоо би. Байж гараа аавнаас портрет мортрет. Хоо завтаа жоох муу та. А би зураг авахгүй л идэггүй. Байхгүй болсон, байхгүй болсон, бараг байхгүй болсон, дууслаа дууслаа. За, хөдөл одоо янз янз бол тэгээ одоо дарж байгаа шүү. Хани би зураг даруулмаар байна аав. Яаваа. Толгой дээр нь. Толгой яа. За чи би аав а хэсэг хугацааны дараа хүлээж. Одоо би зураг даруулах гэж байна. Та холоос дарлаа ёо. Яг цагаа. Яг холоос дарсан дарсан ээж. Аав надад хайртай юм уу хайргүй юм уу? Надад таас явуулчихгүй тийм. Энэ горыг. За. Анемийн царай маань энэ байна. Царай байхгүй тэр опот Манай энэ ийм царайтай. Манай энэ ийм царайтай. Харин тэ аймар гоё. Хөөе аа би зураг даруулмаар байна. Аа би зураг даруулмаар байна. Аа. А би зураг даруулмаар байна. За за би даръя за. За. Ээж тэр зураг Рапунзел ах. Муу илүү л мөө. Нар чинь жаргах гад тэнд Рапунзел сандаргаад. Байж. Чи утсаараа нүрээ тагалдаг нь яадаг юм? Нүрээ утсаа буулгаад нүрээ ил гаргаач тээ тэгээд. Утаснаасаа салахгүй тэгсэн мөртлөө. Харин идөө байж штэ би. Өөр поз байна уу? Өөр поз уу? Аа за тэгвэл. Толгой дээр ингэ тавь ингэ яах юм уу? <laughs> Зөөж. Тэр хүн л юм та. Тэгэхээр Ямар поз авах уу? Зөөж. Нэг дагчаач нэгэн зураг. Утас рекламдна. Аваад ингэ сайн хийж байгаа. Таргавнууд ер нь гарах шинж байна уу? Оо байж яг үүр дүн ч эхэлчихлээ. Энэ байна, энэ байна, энэ байна. Ой, түшин байж байгаа илээд идэв амин юм байна. Давар. Яана энэ хүл. Таад яг үүр. Яана би энэ үүр пан гэхээр энэ тарваганууд туу цуцах юм болов. Энэ мод ямар үзэсгэлэнтэй юм бэ? Аныгаас илүү. Аниагаас илүү. Your mouth. Харин аниа болов ийм царайтай. Харин YouTube руу оруулна. За хөө миний царайг дураар оруулсан байх юм бол огч шүү. Харин аль оруулсан байгаа. Арилц. Би царайг маань алдсан. Үгүй ээ. Манай энэ ийм хөөрхөн эдүгтэй Яа, YouTube ийм царайтай. Зөө өнөөдрийн бичлэгээ өндөрлөе доо. Хэтэрхий удаан бичлэг хийж нү. 6 минут ээ. Зөө зөө. Bye guys. Лайк дараад өгөөрэй. Subscribe. Share..